Сайн байна уу үзэгчдээ. Кайф нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд бүргэд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаарт бид бүхэн усны мотоциклыг та бүхэнд сонирхуулгаар бэлдээд байна. Усны мотоциклоос мотоциклоор аялахад одоо ямар кайф авдгийг та бүхэнд хүргэхээр бэлдээд байна. Зөв гадаадаар нь юу гэдэг хэлийн Jetski гэдэг шүү дээ. За Jetski гэдэг YouTube-ээр орох юм бол гадаадын маш олон сонирхолтой бичлэгүүдийг үзэх боломжтой. За Монгол залуучууд маань өөрсдөө хуваараа энэ хүмүүс циклийг оруулж ирээд хөвсгөл далай болон томоохон нуурууд дээр очиж кайфыг мэдэрдгийм байлаа. Бид өнөөдөр оюу толгоо оюу орлт төрийнхэнтэй таван толгоор явж байгаа нуурын дээр очин хиймэл нуур. Энэхүү таван толгоо нуур нь хотоос л ойрхон юм байлаа. 20-30 км байна удаа. Тийм баг 20 км юм шүү тий. Тийм өөрөө бас загастай хиймэл нуур ч гэсэн гүн нь бол 20-30 метрийн гүнтэй. За сүлгүүн хиймэл нуур гэж баг болондоо их гүнзгий учраас сэлж чаддгүй хүмүүс бол ороход их аюултай байли. Шууд л эргээсээ шууд доошо 20 метр лөө орох. За тэрэнд бол загасчд их байдаг. Ойр хавийн загас уржуулдаг гэсэн тий тэнд. Ойр хавийн оршин суугчд нь бол загас барьж кайф мэдэрдэг бол бид одоо дээгүүрэн дахих гээд байна. Тэгээд дээгүүрэн дахихаар үргэж кайф мэдэрдэг гэдэг тий. Үргээсээ эргэтэл орч болоо. Тэгээд гайгүй аль болох загас чадвар ойрхгүйгээр дээгүүрэн дахихыг хичээнэ. Оюу оролт төрийнхэн кайф нэвтрүүлэгтэй бол нүлээ хэд хэдэн дугаар дээр хамтарч ажиллахаар болсон байгаа. Өмнө та бүхэнд параглайдинг буюу уулын шүхрийг хөрвжсэн бол энэ удаад нөгөө усны мотоцикл буюу Jetski-г спортыг бидэнтэй хамт хуваалцах хэрэгээр болоод байгаа. Тэгэхээр эдгээр залуучууд бол уг нь хоёр мотоциклтай юм байна лээ. Өнөөдөр нэгийг нь авч явж байна. Хоёр хүний зориултаа суудл нь бол хоёр хүний зориултаа ардталтаа сууж болно, ганцаараа явж болно. Гадаадын ихэвчлэн энэхүү спортоор хичээлдэг тэмцээн уралдаанууд нь нэг хүний суудалтай тийм мотоциклоор тавьдаг бол өнөөдрийнх бол яг нэг аялал жуулчлал кайфд зориулагдсан том аюул багтай энэ мотоциклоор зугаална. Тэр энэ спорт бол Монголд орж ирээд нэх удаагүй хүмүүс бол тэр болгон сайн мэдгүй. Нэрсэр ер нь хүмүүс яг гар дээр нэг ганц хоёр Jetski байдаг гэж сонсож байсан тий. Тэр энэ хүү Jetski-ийн бас аялал жуулчлалыг хүсвэл хагас сайн өдөр бүр бас тийм таван толгойн нуурын дээр үйл ажиллагаа явуулнаа гэж яаж шүү гэсэн тий. Гэхдээ эдгээр залуучуудтай зүгээр холбоо өрөө л авлахаас авчил дугаарыг авчил болно тий. Оюу оролт. За олон олон сонирхолтой кафег бол энэ зунжингаа мэдрэхийг хичээн. Хамтдаа кафе мэдрэхийг хүссэн за байгууллагууд хамт олон найз нөхдөд биднэртэй хамтраад дараа дараагийн кафег мэдрэх боломжтой шүү. За үүнхээр сонирхолтой санагдаж байна. Өмнө нь бол ерөөсөн Монголдо ингэж Jetski-гэр Jetski буюу усны мотоциклаар явж байсангүй энэхүү сайхан мэдрэмжийг мэдрэхээр таван толгой нуур руу явж байна. Кафе нэвтрүүлэгтээ хамтдаа байгаараа. Jetski-г анх Kawasaki компани үйлдвэрлэсэн бөгөөд Америк нэгдсэн улсад 1972 онд худалдаанд гарч олонний анхаарлыг ихээр татаж байла. Орчин үед Jetski-ийн уралдаан тэмцээний хүчхэс илүүтэйгээр далайн эргийн хамгаалалт болон цэрэг цагдаагийн албанд түгээмэл ашигладаг болжээ. Нэвтрүүлгийн түнш Олимпус спорт барааны дэлгэц. Бидний хэсэг нөхөд таван толгой нуур дээр ирээд байна. За, таван толгой нуур чинь хиймэл нуур гэж тий. Энэ хоочин карьерийн юун дээр л үүссэн нуур л да. Хэр гүнзгий юм бэ? Энэ шиг эргээсээ нэг 2 метр яваад доош бол 20 метр шууд ингээд түнхэл бол явчихсан. 20 метр. Өргөн нь нэг 100 гаруй метр, урт нь 5-6 км байгаа хаа. Оюу оролтын зүгээс энэ удаагийн дугаарт усны мотоцикл өөрөөр юу гэж тоолдог? Jetski гэдэг яг олон улсын нэршлэн усны мотоцикл гэж тоолдж болно Монголчлоо тий. Юу танилцуулбал тий. Тий 1200 тэгээд ер нь бол хоёр дээдл нь 3 тэгээд ер нь хоёр хүний багтаамжтай мотоциклууд байгаа. 240 кг гаргасан. Тий 240 кг. Тий өмнө бол бодог санаж байгаа бах бид нөгөө уулын шүхрээр буухад бас сайхан
кафег мэдрүүлсэн тийм ээ. Paragliding. Манай нэвтрүүлэл гарсны дараа айгүй олон залуучууд уцтар сонирхож paragliding спортоор нисч үтсэн баг. Одоо зум болж байгаа юм чинь тэгээд амлсан ёсороо дараа дараагийнхаа кафе авч болох бүхэл ийм спортуудаар аяллаар хичээлээ гэсэн ш, тийм ээ. Өнөөдрийнх болохоор энэ нуур бол урташаа бол за энэ чинь 200 метр байна. Урташаа бол нэг 5 км, өргөн нь нэг 100 200. Энэ бол бид нар зүгээр захтанд ирчээд байна л да. Аа. Тийм. Энд чинь ингээл яг энэ хэсгтээ гүйхэ харагдаж байгаа л цаашаа бол шууд хөхрөөлтэй нилэн гүнзгий юм шиг үү, тийм. Ингээл 20 км гэсэн үг, 20 метр уучлаарай. Нөгөө хуучин карьери юу байсан болохоор шууд ингээд доош ухцсан нүхэн дээр л үйлсэн л юм л да. Энийг бас монголчууд маань бас манад байд юм уу гэж бодсон байх л та. Энэ хувь хүмүүс юм уу? Эсвэл та нар өөртөө энэ аяллаг бас өргөжүүлэх гэж. Тий, хувь хүмүүсийнх одоо ер нь бол нэлээд цөөхөн хүмүүст байгаас сурагтай байгаа юм. Тэгээд одоо цаашдаа ер нь аяллал тал руугаа хөгжүүлэх гэсэн л бодолтой байгаа юм л да. Бид нар хоорондоо байгаа. Хэр үнэ өртөгтэй юм? Энэ ерөнхийдөө бол нэг 6-7 мянган доллар орчим нэг. Яг ямар брэндээс шалтгаалаад зун болчихж байгаа юм чи ингээ хүмүүс энүүгээр чинь бас ингээ зугаалын аялыг явж үзээ кафе авъя гэвэл үн анш нь бас тогтсон байна уу? Эсвэл одоохондоо үн аншаа тогтоогүй байна. Тэрийг одоо минутаар нь ч юм уу, өдрөр нь ч юм уу, цагаар нь ч юм уу л гарч байгаа л да. Тэр одоо яг тодорхой хэлэхэд бас тийм байна. Өөр ямар ямар аяллууд байгаа вэ? Өөр тэгээд уулын шүхэр байгаа. Энэ байна. Дөрөн дугуйтай моцикл. Тий, рафт юм байна, завны аялал байна, загасчл. Ингээ тэгээд аялахын бол зөндөө байна уу? Төрлүүд айгүй спорт аяллууд манад бол зохион байгуулагдсан. Тэгэхээр одоо яг ингээд хүмүүсийг нэгтгэж яагаад нэг аялал яваад байх юм уу? Эсвэл найз нөхдийн найз нөхдөөрөө байгуулах хамт олноор гэр бүлээрээ манайх руу захиалгаа өгөөл ерөөсөө өөртөө таарсан хаашаа явмаар байна. Ямар спорт, ямар аяллыг сонирхож байна. Энэ бол 100% боломжтой. Тэгээд найз нөхд нь гадаадаас ирж байгаа ч юм уу манайх бас Монгол орон даяар энэ үндсэн аяллуудыг бол зохиож байгаа. За тэгэхээр энэ бол нэг 20 метр гүн ухраас сэлч чаддгүй хүмүүс үртэл аюултай гэж бодож магадгүй. Гэхдээ энэ хантаа зөмсцэн үед бол живнэ гэж бол байдгүй юм байна лээ. Тийм хамгийн гол нь биес бол тавиасаа өөрө гараад ирнэ гэсэн. Мотоциклтэй живнэ гэдэг ойлголт бол байхгүй гэсэн тийм. Тийм ер нь бол эрсдэл ихтэй юм шиг харагддаг боловч чарцсан гоогай гуйлтэй тийм. Би ч ер нь уснаас бас айдаг л та. Агаа өндрөөс жайна ер нь айхгүй юм гэж байхгүй. Тэгэл энэ удаад бас мотоцикл маань доош өөрө живчихгүй тийм. Им хамгаалалтын хантаастай болохоор эхний удаад манай Арука нэлээ мэрэгсэн хүн байгаа. Тэгээ хамт явж байгаа. Тэгээ сүултээ унж үзэл болох байха. Заагаад өгч юм те. Арука ч нөгөө битэрийг бас шүхрээр авч буулсан залуу байгаа штэ өмнө нь те. Тэгэхээр шүхрээрч буудгийн байна, усанд ч шумбадгийн байна тэгээл. Супер залуу байгаа. Супер залуу. Зунжингаас хайж болох юм байна те. За тэгэхээр дараа дараагийн аяллууд бас мэдээж хэрэг оюу оролттой хамтдаа дараагийн кафеуудыг мэдэрнэ. Бидэнтэй хамтраа цугтаа кафе мэдрийа гэвэл доогор гарж байгаа хаягаар холбогдоод манай уран бүтээлчтэй хамтдаа явж болно. Эсвэл оюу оролтын зохиож байгаа олон аяллуудаар явах боломжтой шүү. За тэгэхээр нэвтрүүлэг маань дөнгөж эхэлж байна. Яах ёстой гэдэг юмнуудаа усан дотор орж тайлбарлуулаад тэгээ Арюката захаа явж үзээ дараа нь өөртөө барьж үзнэ. Барьж үзээд кафег мэдэрнэ. За тэгээ завяа буулгах уу? За тус руугаа орох.
Jets гэд ерөхийн дэрн байх шүү дээ. Jets-ийг Монгол орж ирэх хэрэг болж байна. Энэ орж ирээд энэ нодл нь орж ирсэн. Тэгээ нодл нь орж ирээд одоо энэ жилээс л энэ аяллаг зохиож эхэлдэг юм байна. Тэр өмнө нь бол энэ таван толгой нуурын тэр бол хүмүүс бол нэлийн бас ирчихсэн. Энэ дээр зүгээр аяллаж өөрсдөө л ирчихсэн. Аяллаж юмар бол ирж байгаагүй. Аа тэгээд нэг хөвсгөлийн талаа дээр бас. Хөвсгөл талаа дээр ямар байна? Хөвсгөл тал бол гайхалтай шүү дээ. Нэвтрүүлгийн түнш Олимпус спорт барааны дэлг. Оюу орлт төрийн одоо цаашдаа хийх аяллалуудын талаар бас ярьж өгөөч. Энэ зөний. За аяллалууд гэхээр манайх одоо дотоодын гэлтгөө цууны удирдлыг ажилчны удирдлыг эхэлжлээ. Хэдийгээр гадаадын аялагчтайгаа бизи байгаа ч гэсэн тэ зог байгаа ч гэсэн дотоодынхаа аялагчтай одоо залуучуудыг өхөгдүүлэхгүйгээр баян одоо энэ аяллуудыг зохион байгуулж байгаа. Жишээ нь одоо өдрийн Jet ski байна. Тэгээд завны рафтинг байна, кану байна, каякинг байна. Тэгээд олон төрлийн аяллууд бол байна. Морины аялал, уламжлалт одоо аяллууд байна. Одоо хөвсгөл, урагшаа өмнө говь, байгалийн үзэсгэлэнт газруудаар аялуулж байна. Хамгийн гол нь манайхан ч нэг үеийн утгад аягүйх аялдаг болчих залуучууд одоо аяллийн клубүүд, группүүд их болчих. Тэр улсууд манай одоо мэрэгжлийн одоо аялал жуулчлалын компаниар л
дамжуулж аялласаа л гэж бодоод ер нь цаашдаа бол өөрсдийнх нь одоо эрсдэл нь даг болно гэсэн үг л дээ. Бүх юм аялжуулалтын компанид багсан сайхан аялаад дугаа зингэд амраад ирэх шиг сайхан юм байхгүй. Тэгвэл нэг хэсэг нөхдүүдээрээ найзуудаараа явдаг, энэ тэнд очдог, хог тарьдаг. Одоо ер нь аяллийн компаниудын бол зорилго бол аялах байгаль орчин дээл тээ. Аяллийн төрлүүд маш олон байна уу. Тэгээд явган аялал, морьтой аялал, мотоциклтай аялал, ундаг дугуйтай аялал, завьны аялал дотор 2-3 төрөл байна. Тэрэлж туулголоод дээр аялуулж байна. Гих мэтчлэн айгүй олон төрлийн спорт аяллууд байна. Хатан дайрах байна, нуулан дайрах байна. Энэ бүхий л аялуулах хийх боломжтой аяллууд бол манайх зохион байгуулалтаар байгуулж байна. Цоны улирал ирээд жуулчд хэдийгээр ирээд завгүй байгаа ч гэсэн дотоодын аялагчтай манайх бол орхигдуулахгүй байгаа. Ялангуяа манай залуучууд айгүй их аялдаг болсон байна. Дотоодын аял бол ер нь аль ч усад нэлээд хөгжиж байгаа. Ялангуяа тийм тусгай сонирхол гэж яригддаг байгаа. Эсвэлийн үед ундаг дугуйтай Улаанбаатар гэж яригддаг байгаа. Энэ шиг одоо спорт аяллууд бол манайх хөгжүүлэлт зорилготой хөгжүүлсэрлэл явуулж байгаа. Тэгэхээр нөө өвлийн цагаар бас нохотой аялал гэдэг тийм сонсож байгаа чарганы аялал манайх зохион байгуулдаг байна. Тэрэлж гол тэрэлж гол дээр хоошо хоногийн аялалж байна, 3-4 хоногийн аялалж байна. Ер нь бол өнгөрсөн зун нэлээд манайхаар хүмүүс нохоо чаргаар аялсан. Гэхдээ зөвхөн өдрийн 10 км нэг цагийн аялал хамрагдчихсан. Өшөө ирэх өвлөөс бол одоо эртнээс захиалга аваад эхэлсэн. Айгүй өндөр ачаалалтай ажиллахаар энэ өвлийн бэлтгэл бол нохоо чарганы аял орцсон байгаа. Ялангуяа дээр хоногийн аялал, 2-3 хоногийн аялал бол өшөө илүү адал явдлыг мэдрэх боломж шүү дээ. Яг хөдөөний айлд очиж хоноод, амьдралтай танилцаад, дахиад маргааш өглөө нь босоод нохоо чаргаараа явна гэдэг. Өдөрт бараг 30-50 км чаргаар явчих гэсэн үг. Нохоонууд нь одоо ямар хөлтрийн нохоо? Нохоонууд нь манайх одоо анх Сибирээс орж ирсэн дээр одоо ер нь бол Сибири хаски гэдэг нохоонууд байна тийм. Алескт яваад идэг. Тий. Нохоонууд юм биш үү? За, тэр гадаадууд бас нэлээд аялдаг гэсэн тийм. Гадаадуудаас ер нь хаанхын аялагчд илүү их аялж байгаа Монголоор. Ихэвчлэн манайхаар ирж байгаа аялагчид болохоор европчууд байна. Одоо сүүлийн үед Азиас манах нэлийн төлхөө авахар ажиллаж байгаа. Өнгөрсөн зун манах байгуулагдсан ч гэсэн өнгөрсөн зун бол нэг Гонконгоос 50-аас очиод Японоос нэг 30-аас очиод гэх мэтчлэн басан байна. Энэ жил ихэвчлэн европчууд ихний захиалгууд бол ороод ирсэн. Одоо 6 сарын 15-наас саяллуудаа гарах гал бэлтгэл гайдуудчуудын бэлтгэл байж байгаа л да. Монголд бол миний мэдхээр ийм экстрим төрлийн бас цогц аяллыг зохион байгуулдаг компани бол танайхаас өөрөө би бас сайн мэдэхгүй байл та. Тэр ер нь ийм экстрим чиглэлийн аялал хийдэг гадаадын компаниуд ер нь ямар төрлийг илүү ингэж сонирхож бүр ингэж гой хөгжүүлж байгаа болов. Ер нь экстрим чин дотроо спорт болго яг төрлөөр л төрөлжөө явчихж байгаа юм л да. Манайх бол аль болох тухайн спортын холбоо нийгэмлэгүүтэй хамтарч аяллуудаа зохион байгуулдаг байгаа. Мэргэжлийн хүний олон улсын стандарт, эрсдлийн менежментийн дагуу сургалт энтрий бол гайд энтертэй зохион байгуулж явж байгаа. Тэгвэл экстрим аялал чинь жоохон эрсдэл өндөртэй. Гээд хүм одоо бол хөгжөөгөл байгаа юм л да Монгол. Гэхдээ энэг бол олон улсын стандартын дагуу яг риск ассесментэд зохицуулаад явах юм бол бүрэн бол хөгжих боломжтой. Анху бол өмнө унжсэн болохоор гайгүй л яваад багш шүү дээ. Тийм, ерөөсөө ундаг дугуй, мотоцикл ундаг ер нь бүхэл хүмүүс унах боломжтой гэсэн үг. Тийм ээ. Тий. Би бол айгаад унж чадахгүй л байлтай бас тий. Тэгээд хэцүү л юм. Сурахад амархо. Тийм. Энд ч ерөөсөө скутер унах юм шиг л хаз азараа л явчихж байгаа шүү дээ. Биш нилээ хэдэн жилийн өмнө нэг мотоцикл унж үздэг байхгүй яа тэгэл. Унаал олон хүмүүсийн нүдэн дээр унаал гарчих яг удраахаа мэддэг үү? За унтрах юм бол бас хүнд мотоцикл юм чи. Яаж хүмүүсийн нүднээс далд очи унаагээд нилээ холцоо явж байгаа очиж унжсэн санагддаг тий. Тэгэхээр ер нь бас мэрэгжлийн хүний заавар зөвлөгөөний доор энэ хүү аяллаг бас сонирхоо тий. Экстрим аялал юм. Джетскиг ч юм уу тий. Унж сурсан гэдэг бол зүгээр л тий. Би миний багын тэр нэг хөжилтэй байдал шиг юм болохгүй тий. Яванда одоо нэг экстрим спорт сонирхогч одоо сноуборд цангийнх нь бид нар зориулаад өвлийн цагт цас байхгүй шүү дээ манад.
Одоо усан дээр jet ski-ндээ зүгдээд бэлтгэл хийх бодлол манай тамирчид бол бүрэн боломжтой болж байгаа. Одохгүй тэгээд jet ski-ний араас water ski. Юу юм? Усан дээрх одоо цана гэсэн үг юм да. Аа. Тий. Хойноос нөө чирэгдээ явдаг. Тий. Jet ski-нээс хойноос зүгдэл ерөөсө цанаар явж байгаа юм шиг л өнгөсөн шүү дээ. Тийж явж байгаа хүмүүс шиг би бол хараагүй юм байна. Тий. Одоо л бид нар туршиж байна. Одоо jet ski чинь Монголд ховор тэгээд нодлын нэг хөвсгөл дээр аваачиж хэд тоног яасан. Энэ жил яг хоттой орхон дийлэнх залуучууд спорт экстрим сонирхдаг болсод нь хотод байгаад байна. Тэгээд энэ хоттой орхон 5 толгой нуурын дээр энэ нуурын дээр ер нь ихэвчлэн манай jet ski-нууд байх бах та. Тэгээд та нар сонирхож байвал ирээрээ аялаараа. За тэгээд сноуборд цангийнхан бас бэлтгэлээ хийж болно шүү. Кайф нэвтрүүлэг үргэлжилж байна. Энэ 5 толгой нуурын дээр усны мотоциклаар явж байна да. Үнэхээр гоё юм байна. 100 болсон учраас хин ч гэсэн энэ спортоор хичээлэх боломжтой. Оюу World Tour-ийн залуучуудаа нийлээд хаах зүтэн сайнаар. За тэгээд ажлын өдөр байсан ч гэсэн хамаагүй. Ирээд энд усан дээр энэ мотоциклыг барьж үзэх боломжтой. За энэ бас өөрөө нуур маань өөрөө загастай юм байна. Загас бариад мотоцикл унаад явах боломжтой. За доор гарч байгаа утсаар холбогдоод энэ кафед бидэнтэй хамт мэдрээрээ. Яа тэгэхээр энэ хөө сайхан мэдрэмжийг хүн болгонд мэдрэх боломжтой. Бидэнтэй хамт байснаар дараа дараагийн бас кафег цогтой мэдрэх боломжтой юм а. Энэ хөө кафег ихтэйл мэдэрчих хэрэгтэй. Монголда сайхан аялах боломж байна. Yeah.
Нэвтрүүлгийн түнш Олимпус спорт барааны дэлгэн. За бидний өнөөдрийн аялал бол үнэхээр сонирхолтой байж чадлаа. Тэр ханхуу бас нэлийн унлаалтай. Би бол бас айгаад яаж ч юм блэ гэж бодоод айгаад хойно зүгдэж авсаар болол таарах шиг бол. Өнгө бас үнжээс бас туршлага байх шиг байна. Гурт энэ экстрим спортод ордогч гэсэн ерөөсөө тийм аюултай юм ерөөсөө байх. Ханта зөмсцөн учраас сэлж чадахгүй өнчгсөн живхгүй. Зөв тэгээд энэ барьж ядах юм бол яах вэ? Ганцхан конноп дараа л урагшаага явж байгаа учраас 50 гот өөрөө юу гэж байхгүй, тоормс гэж байхгүй. Тэр гогцоогоо тавьчихад өөрөө тэр давлгаан дээрээс давлгаан дээрээс л карф метр дэмшигч тэ. Давлгаа үүсгэхэд тэр дэгүрэ ингэж дамжих юм уу тэ? Өөрөө давлгаа үүсгэж тэр эргэлтнүүд л илүү их капитал. Түүнээс ингэ шулуун давхиад байхад бол сонирхол байхгүй. Нэг сонирхол бол байхгүй тийм. Кайф нэвтрүүлгийг бас та бүхэн манай доор гарч байгаа пейжээр орж үзэж болно. Мөн манай спорт зугаар бас давталтууд нь гараад эхэлж байгаа. Ингээд та бүхэн кайф нэвтрүүлгийг бас хамтаараа. Тэгэхээр спорт зугаа бол кайфлын телевизүүдээр гарч байгаа шүү дээ. Sky Media бол нэлээд урд дуур байна. Тийм. Sky Media дээр бас үзэх боломжтой. Sky Media-ийн кино сувг дээр нь үнгүүгээр тавигдсан байгаа. Ороод өмнө явсан кайф мэдэрсэн дугааруудыг үнгүү үзэх боломжтой тийм. За, Univision дээр удахгүй бас 50. Манай нэвтрүүлэгтээ хамтарч ажиллахыг хүссэн нэлээд олон хэд хэдэн компани байгууллагуудаас бидэнд хандаад байгаа. Тэгэхээр та бүхэн ч гэсэн бас өөрсдийн бас кайф мэдэрдэг тийм спорт сонирхолтой хүмүүс сонирхолтой байж чадхаар спорт байвал бидэнд санал болгож бид нэр дамжуулаад үзэгч олондоо бас хүрэх боломжтой. Зөв хамгийн гол нь хамтдаа кафег мэдрүүл илүү гоё. 6-аатай 100 цаг эртсэн байгаа учраас хамтдаа зуныг сайхан кафтаа өнгөрүүлээ. За, зун дууссан ч гэсэн өвлийн спорт өдрөөр орно. Хавар намрын спорт гэж байдаг бол тэр л орч үзнэ. Зөвхөн спорт биш, кафе бол юнес мэдэрч болно. Хоолноос мэдэрч болно. Шопинг ус ч бас мэдэрч болно. Бид хоёр ч бас буудал. Тэгээ зашлаа. Өвлийн хамгийн том буудалд бас хоноглож үзсэн тий. Хүн ер нь юнес кафе. Лё амтлахийнхны буугааг бол тий. Өрөөнд нь буусан шүү. Орч чадаагүй өрөөнд нь. Тэрнийх дээдлийн зэрэглэлийн өрөөнд нь орсон шүү дээ тий. За, тэгэхээр кафе нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар бол бит хоёрын хувьд бол кафтай байлаа. Үзэгч та бүхэн өөрсдийнхөө биеэр энэ хөө кафеуудыг бас мэдрээрэй гэж хүсэж байна. Дараагийн дугаар дээр зав байж магадгүй, эсвэл бол өөр юм байж магадгүй. Гэхдээ бид завыг онцгой төлөвлөгөөнд оруулсан байна. Тэрний дараа 7 өнөخت нь бол джипний уралдаанд хэрхэн оролцсныг үзээрэй. Эсвэл хамтдаа явах боломжтой. Джипний аялал юм даа, тийм. Ингээд нэм гаргийнхаа үдшийг сайхан өнгөрөөгөөрөө ирэх 7 өнөгөр кафе нэвтрүүлэгт эргээд олзъя. Тэр баяр та үзэгч.